аймгийн Дулаан тосгонд Дамбадаржаалан датсан байрладаг. Уг датсанд Лусын хааны сэрэг баримлалыг залжээ. Буддын шашин ёсоор Лусын хаан нь лусын буюу усны ертөнцийг захиран байдаг. Мөн уг датсанд их болсон байгаль дэлхийтэйгээ зохицон амьдрах, үйлийн үрээ ариусгах, сайн сайхныг олох ёроол өргөх тусгай ном хурдгийн байна. Лусын хааны баримлалыг тойрон тэрний үнэнч туслахуд болох лус савдгуудыг байрлуулжээ. Домог ёсоор дэлхийн ертөнцийн бүх усны эзэн нь Лусын хаан юм. Бурхны шашинтнууд Лусын хаанд сүсгэлэн залбирах нь биеийг хамгаалах, өвчин зовлонгоос ангижрах, зөв мөртэй байх нэгууртай бөгөөд аз жаргал, эд баялаг авчирдаг гэж үздэг. Байгаль нуурыг бишрэн аялах явцдаа бид өөр нэгэн гайхамшигт газарт хүрч очсон юм. Энэ бол Ахмадуудын хушуу, Оросоор Мисс Капитанов хэмээх газар. Капитан гэдэг нь усан цэргийн Ахмад гэх цол юм. Тус хойгийг хүний гараар бүтээжээ. Өнөөдөр уг газарт амралт аяллаа төв үйл ажиллагаагаа явуулж байна. Байгаль нуурыг толдон харсан том цонхтой эдгээр виллаг харалтаа. Надад энд байгаад л баймар санагдаж байна. Байгальд амарч, онгон байгалийн сайхныг мэдэрч, тэрний сүр хүчинд бишрэн, амар амгалан мэдрэхийн зэрэгцээ дээд зэргийн тав тухтай орчинд амрахыг хүсвэл та зорин ирээрэй. Өрөө бүрийн цонх нь байгаль нуурыг толдон харахаар төлөвлөгдсөн. Тийм болохоор өрөөний тань хойморд үргэлж байгаль далай задарч байх болно. Мөн энд байгаль нуурын үзэсгэлэнд эрэгт байрлах спа таныг хүлээж байна. Мөн Ахмадуудын хойгт байгаль нуурын эрэгт усан зогсоол барьж тохижуулсан байна. Тэгээд торох хэлбэртэй саван байсан гэд боддоо би энэ газарт шууд л дурлсан. Намуун салхитай давлгаанаас хамгаалагдсан гар аргаар бүтээсэн хойгт амрахад бүхий л таатай нөхцөлийг бүрдүүлжээ. Тиймээс энд усны температур байгаль нуурын дунджаас 8 хэмээр дулаан. Мөн хөвсгөлийн уулс, хамар даваа энэхүү үзэсгэлэнт дүр зургийг улам бүр чимдэг юм. Ахмадуудын хушууг бүтээгчид Сибирийн байгалийн онгон төрхийг байгаль аялал жуулчлалын хамгийн түгээмэл үзүүрүүдтэй хослуулан дээд зэргийн тохилог орчныг бүрдүүлэн байгуулжээ. Мөн энд улаан хаалга байдаг. Байгаль нуурын аль ч ирэг дээр ийм хаалгалав байхгүй. Намгүм орчинд амрах, алжаалаа тайлах дараагийн газар бол Саган морин парк юм. Энэ жуулчны бааз нь байгаль нуурын эрэгт Кабан аймгийн Сухая тосгонд байрладаг. Байгаль нуураар сэтгэл өөдрөг, дурсамж дүүрэн аялсан өдрийнхөө дараа орчин үеийн тохилог орчинд саадах боломжтой. Тус төвийн хаяг нь Байкальская гудамж 101 тоод.